Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Миний би гемт хэрэг зөрчлөөс урчин зэргийлэх тухай хуулинд өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан. 2017 оны 1 сарын 1-ээс зөрчлийн тухай хууль хэрэгжиж эхэлсэн. Энэ хуулинд гүтгэх гэдэг заалт байсныг олон нийтийн эсэргүүцлийн үр дүнд, ялангуяа одоо хэвлэл мэдээллийн байгууллагад энэ гүтгэх гэдэг заалтаар маш их олон удаа прокурорын хяналт, шүүхийн шийдвэргүйгээр зөрчлийн хэрэг үүсгэж, торгож, эхний удаа 100, дараагийн удаа 500, түүнчлэн одоо дахин давтвал баривчлах ялыг оноож байсан. Тийм учраас одоо олон нийтийн эсэргүүцэлтэй тулгарч энэ одоо зөрчлийн хуулиас 2020 оны 1 сарын 10-нд одоо батлагдсан хуулиар нэг гүтгэх гэдэг заалтыг зөрчлийн хуулиас авч ирсэн юм а. Гэвч одоо энэ гүтгэх гэдэг заалтыг авахын зэрэгцээгээр зэрэгцүүлээд одоо тухайн үед хууль зүйн сайд байсан юм дорж гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийг хуулинд одоо үзэл бодлоо илэрхийлэхдээ бусдын нэр хүндэд халдах гэдэг заалтыг оруулан үүнийгээ зөрчих юм бол зөрчлийн тухай хуулийн 5-9-р зис заасны дагуу гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх хуульд заасан үүргээ биелүүлээгүй бол 100 мянган төгрөгөөр торгох, давтан үйлдвэл 500 мянган төгрөгөөр торгох. Хэрвээ дахин давтан үйлдвэл одоо баривчлах ийм одоо заалтыг оруулсан. Энэ нь одоо иргэдийн үг хэлэх эрх чөлөөг боогдуулсан. Мөн түүнчлэн одоо альва дарга албан тушаалтны гемт үйлдлийг олон нийтийн сошиал хэвлэлийн сошиал платформ болон хэвлэл мэдээллийн хэрэгслэр хийснийхээ төлөө хариуцлага хүлээдэг ийм одоо зүйлийг нийгэмд бий болгосон юм аа. Тэгэхээр энэ хуулийг өргөн барьснараа альва нэгэн одоо бусдын нэр хүндэд халдах тэр заалтыг огт одоо зохицуултгүй үлдээхгүй байгаа. Өөрөглөл хэрвээ альва нэгэн албан тушаалтан болон иргэн хүн миний нэр хүндэд онц ностоогоор халлаа гэж үзэх юм бол эргүүгийн хуулиар шийдүүлээ тэр хүнийгээ одоо эргүүгийн ял шийтгэл оноодлуулах ийм боломж байгаа. Хэрвээ миний нэр хүнд таллаа гэдгийг иргэний хуулиар тодорхой хэмжээгээр шийдээд иргэний хуулийн дагуу нэр төрд нь халдсан гэж шүүх тогтоох юм бол буцаагаад одоо өөрийн нэр хүнд тетэн төрөг гэж үнэлээд буцаагаад дахин Батурынхын төр байж гараа. Алдар хүндээ сэргээх ийм одоо боломжийг бүрдүүлж байгаамаа. Тийм учраас энэ иргэдийн үг хэлэх эрх чөлөөг ингэж хааж боох нь бол нийтийн бухимдлыг илүү одоо өргөн хүрээнд бий болгох ийм нөхцөл байдал руу аваачиж байгаа тул мөн түүнчлэн прокурорын хяналт шүүхийн шийдвэргүйгээр хүний эрхэнд халдаж байгаа тул гемт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 31-ийн 1-р заалт буюу үзэл бодлоо илэрхийлэхдээ бусдын нэр хүнд талдах энэ одоо заалтыг хасснаар иргэд илүү одоо чөлөөтэй үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх ийм одоо боломжийг бүрдүүлэх юм аа. Ийм учраас Улсын хурлын эрхэм гишүүдээ та бүхнийг За ойлоо. За.